СНГ телевизийн сурвалжлах гүрэп Дорногов аймагт байрлах энерги төвдөр хүрэлцэн ирсэн байна. Өнгөрсөн жилийн тухайд 115 мянган жуулчин ирсэн гэдгээр онцлогтой. Харин жил ирэх тусам одоо жуулчдын тоо нэмэгдэж байгааг холбогдох мэрэгжлүүд онцолж байна. Харин иргэдийн тухайд тухайн цогцолбрыг одоо дэд бүтцийн асуудлыг нь бүр илүү шийдэж өгөх юм бол жуулчдын тоо одоо ирс нэмэгдэнэ гэдгийг онцолж байгаа юм а. Дотоодын аялал жуулчлалыг хөгжүүлэх хөшүүрэг нь Монгол орны байгалийн үзэсгэлэнд өвөрмөс тогтцтой газар, буул хайрхан уламжилт бүтээн байгуулалтыг төвшглөж барьсан газрыг сонгох байдаг. Энэ чуднээс Дорногов аймгийн зорих жуулчдын тоо жил ирэх тусам нэмэгдэх хандлагатай болжээ. Жуулчд ихэвчлэн хамрын хэд энергийн төв, Хамбаян зүрх хайрхныг зорддог. Дээрх газруудыг зорих хүний тоо ихсэж байгаа энэ үед дэд бүтцийн зарим асуудлыг шийдэх шаардлагатайг иргэд сануулж байна. За энэ аялал жуулчлал ингэж хөгжиж байгаа бол одоо нийт хүмүүсийн соёл, улс орны хөгжилтэй зөв юм аа. Ямар ч зам харгуй юу ч байдгүйсэн. Одоо бол сайхан зам харгуйтай болж их гоё болж байна. Тэгээд жилийн эрэх тусамд гоё болж байна. Би одоо ингэ татах жил дээрч их гоё юм байна. Олон төмний буян хурс их сайхан газар байна. Ярих юм алга. Зам харгуун ястаа сайхан хөгжиж байна. Нэг юм жоохон дутм нь нойл жоохон муутай байна. Зочид буудал жоохон муу байна. Тэрнээс их сайхан байна. Аялал жуулчлал эрчтэй хөгжиж байгаа энэ газарт нийт жуулчдын 80% нь монголчууд эзэлж байгаа маа. Өнгөрсөн хугацаанд жуулчдын ай тухтай аялах нөхцөлийг бүрдүүлэхин тулд сайн шанд хамрын хийдийн чиглэлийн 42 км хатуу хөдөлтөд авч замыг улсын төсвийн 17.6 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэйгээр барьж ашиглахтад оролцсон байна. Харин жуулчдын хурамч хаашаа орж байгаа нь одоо болтол тодорхойгүй байна. Өгтө бол тусгай хамгаалалтаа газарт нэвтрсэн гэж жуулчин бүрээс 2000 төгрөг хураадаг. Тайлбарлагч Хөтөч Баатаргуан хэлснээр жилд дунджаар 115 мянган жуулчин ирдэг гэж байгаа. Тэгвэл жуулчин бүр 2000 төгрөг төлснөөр нэг жилд 400 сая төгрөг төвлөрч байгаа маа. Энэ мөнгнөөс тус цогцлбар газрыг хөгжүүлж дэд бүтцийн асуудлыг шийдэх шаардлагатай байна. За би энд одоо 6 жил гарсан хүн зөөгөө явж байгаа. Анх биднийг явж явах үед бол ерөөсөө энд нэг цөөхөн хэдэн гэр бодол байсан. Буудлын хөрөлцөө маш бага байсан. Одоогийн байдлаар энд бол нэлээд хүмүүс буудлыг эрхлээд үйл ажиллагаа явуулж байна. А зарим үед бол ачаалал авахгүй байгаа. А тэгээ энэ буудлыг одоо ер нь бол энүүх энд нь одоо зам талбайг нь гаргаж өргөтгөж одоо зөв зүйдэд зумд нь явал өшөө илүү сайн өгч байгаа л гэж байна. Ер нь бол одоо хөгжил энэ Дорногов аймгийн одоо аялал жуулчлалыг бол одоо ганц авч явж байгаа зүйл энэ хамрын хэд вэ шүү дээ. Одоо энэ газрыг л улам одоо сайхан өшөө нэмж хөгжүүлж ирсэн хүмүүсэд маш их тааламжтай байдаг байлгүй зүгээр байна. Тус газарт зочид буудал, худалдаа үйлчилгээний газар, нийтийн бие засах газар, зам талбайн зогсоол, гэрэлтүүлэг, гадны төгчлөлтийн ажил хийгдэх шаарлалтай байгаа. Ингэснээр Монголын төдөөгөө гадаадын жуулчдыгч татах боломжтой. Жуулчдын хувьд зарим дэд бүтцийн ажлыг шийдчихвэл аялал жуулчлалын том зогцолбор болж хөгжих боломжтойг онцолж байлаа.